Өнөөдөр Ардчилсан намын бүлгийн хурлаар нийт 9 асуудал хилэлцлээ. Вакцин худалдан авах, цахилгаан дулаан, усан хангамжийн төлбөрийг төрөөс хариуцах болсонтой холбоотой асуудалд иргэдийн буруу байхгүй гэдгийг бүлгийн хурлаар мэдгдлээ. Мөн орлого багатай иргэдэд хүнсний хангамж олгохоор болсныг мэдээлсэн. Сар дахлын энэ үед нийслэлийн хэмжээнд орлого багатай айлуурхад Ардчилсан намаас хүнсний хангамж олгох болсон талаараа мэдээлж байна. 10 дугаар их хурлаа цахим хэлбрээр зохион байгуулж, олон нийтэд сугулсан ханддаг дэмжлэгийг зорилт төлөгийнхэнд олгох юм байна. Тэгээ одоо төрчгээс ямар тусламж нар дэрэгтэй буруутгсан эргэж бутсан ийм зүйл яриха болоо. А гэхдээ бол эрчим хүчний сайд бол ямар ч байсан энэ хүнд ачаалтаа үйд цаашдаа бол дулаан цахилгаан бол доголдохгүй гэдэг зүйлийг ажил хэллээ. А ер нь бол Монгол улсын хэмжээнд бол энэ эрчим хүчний асуудал бол үндэсний аюулгүй байдлын хэмжээнд хүрсэн. А урд нь бол зүгээр зөвхөн ажлыг хийж чадахгүй хойшлуулсан бүтлгүүцсэн байдлаар ийм яваан бол одоо хинч нууц шээ. Энэ талаар бол одоо энэ 3-4 жил бол маш анхааралтай ажил хэрэгч ингэж ажиллахыг бол одоо сануулж анхааруулж ингэж ярилаа. За үүнээс гадна бол шүүхчийн эрх зүйн байдлын тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, прокурорын тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, авилгын хэсэг хувьд өөрчлөлт оруулах тухай хуулийн зүйлүүдийг ажлын хэсгийн ахлагч инк хоёр орж иж ярилаа. За энэ одоо хуулийн зүйлүүдтэй холбогдуулаад тухайн үед нь одоо ардын намын бүлэг 65 гишүүнтэй ийм байж ах үедээ хуулийг шүүхийн тухай хуулийг өөрчилж үндэсний аюулгүй байдлын зүйл одоо шийдвэр гарах их мэдлийг өгсөн. Улсын хурлын гишүүн Ганбаатар